За, Төрийн банк Монголд анх удаа хамгийн өндөр нууцлал бүхий EMV чиптэй UniFi картыг зах зээлд нэвтрүүлж, энэ картыг зах зээлд нэвтрүүлсэнтэй холбогдуулан 2015 оны 3 дугаар сарын 31-ний өдрийг дуустал хугацаанд UniFi карт эзэмшигчдийнхээ дунд урамшуулалт аяныг зарласан. За, урамшууллын хугацаанд EMV чиптэй UniFi карт захиалж авсан нийт харилцагчдаас 3 азтан тодруулж мөнгөн шагнал гарын бэлгээр урамшуулсан бол хамгийн их дүнгээр гүйлгээ хийсэн 10 харилцагчийг шалгаруулж тэргүүн байр эзэлсэн нэг хосыг хаянанд амрах эрхийн бичгээр урамшуулж бусад 9 харилцагчийг мөнгөн шагналаар урамшууллаа. Урамшуулалт аяны эзнийг тодруулах торгон мөчтэй зэрэгцэн Төрийн банкнаас UnionPay Platinum картын нээлтийн үйл ажиллагааг зохион байгуулж хүрэлцэн ирсэн зочид болон нийт азтнуудын хамт картын нээлтийн баярыг тэмдэглэсэн юм а. Харилцагчийн зэрэглэлийг өндөр түвшинд хүргэхийг зорж ажиллаж байгаа. Энэ ажлын хүрээнд цахимжиж байгаа энэ өдрийн цаг үед бол бид картын системийг нэлээн өргөн түвшинд хөгжүүлэн ажиллаж байна. Өнөөдөр Төрийн банк олон улсын Visa картаас гадна олон улсын UnionPay карт, за тэгээд удахгүй бас JCB картыг Монголын зах зээлд нэвтрүүлэхээр ажиллаж байна. За, UnionPay картын хувьд бол бид энэ жилийн оны эхнээс эхлээд UnionPay энгийн картыг зах зээлд нэвтрүүлж эхэлсэн. Гэхдээ энэ маань бол EMV гэдэг нууцлалын хамгийн өндөр одоо чип бүхий ийм нууцлалын өндөр зэрэглэлтэй ийм картыг зах зээлд нэвтрүүлэн ажиллаж байна. Өнөөдөр бол дээд зэрэглэлийн харилцагчдад өндөр зэрэглэлийн үйлчилгээг одоо хамгийн эрсдэлгүй хүргэх үүднээс бол UnionPay Platinum картыг та бүхэндээ зориулж өргөн барьж байгаадаа баяртай байна. UnionPay картыг бол нийтдээ 148 орны одоо 4.5 тэрбум харилцагчид дэлхийн нийтээрээ хэрэглэдэг ийм өргөн олон хэрэглээ болсон ийм карт байдаг. За, UnionPay картыг 148 орны 4.5 тэрбум харилцагчид ашиглаж дэлхийд даяар 1.6 сая ATM төхөөрөмж, 20 сая гаруй картаар үйлчлэгч байгууллагууд төлбөр тооцоонд өргөнөөр хэрэглэдэг байна. Гүйлгээний дүн карт эзэмшигчдийнхээ тоогоор дэлхийд дээгүүрт бичигддэг олон улсын төлбөрийн хэрэгсэл юм а. За, Төрийн банкны зүгээс луйврын гүйлгээний эрсдэлээс хамгаалагдах аюулгүй нууцлал өндөртэй технологийн дэвшилтэт EMV чиптэй UnionPay картыг дэлхийн хаана ч хэрэглэхээс гадна олон улсын нэр хүндтэй худалдаа үйлчилгээний байгууллагуудаас картаар хийсэн худалдан авалтандаа хөнгөлөлт урамшуулал эдлэх UnionPay тусгай үйлчилгээнүүдийг авах боломжтой гэдгийг за энэ арга хэмжээний үеэр онцлон хэлж байлаа. За, та Platinum, алтан, энгийн гэсэн UnionPay картын төрлөөс өөрийн хэмжээнд тохируулан сонгож Төрийн банкны болон Монгол орны хамарсан 540 салбар нэгжээс захиалан авах боломжтой байна.